За, эхэлсэн. За, сайн уу? За, ингээд гайхамшиг Мобико шалгуулсан гайхамшиг цөөнгийн Япон аялал орноор аялал хоёр дахь өдрөө явж байна. Ингээд Фужиула үзэх гээд дээшээ явсан боловч амттай бороотой харагдахгүй байгаа учраас одоо буцаад өдрийнхөө хоолонд орох энэ хаалны газар ирээд байна. Ингээд энэхүү сайхан сугалааг явуулж тэг азтан болгосон Мобиком корпорацид баярлалаа. За, тэгээ монголчуудаа хамт хэлэхэд үнэхээр үнэн байд юм байна. Би ч гэсэн нэг итгэдэггүй байлаа. Тэгээд нэг өдөр гинт буцаараа та азтан боллоо гэхэд бас үнэхээр бас итгэмээргүй байд юм лээ. Тэгээд үнэн байд юм байна. Амт одоо ингээд Японд ирчихсэн явж байгаа гэртээгээ тэгээд их аялал их сайхан байна. За, баярлалаа.